Говийн дөвшин ноён хутагдах хэмээн алдаршсан Монголын нэртэс соён гэгээрүүлэгч яруу найрагч Данзан Аравжагийн 180-аад жилийн тэртээ Шавинартан айлдан соёрхож асан бүтээлүүдээс одоо та бүхний сонрыг мялан өргөсөн. Энэхүү бүтээлүүд цаг цагийн хүмүүн хийгээд эх болсон 6 зүйлийн хамг амьтны тусад саглашгүй хадист дигор шон, цүүн цагийн гайцээр муу үйл мунхагийн харангуйгаас аварн гэтэлгэх их үйдэс тай химэн хүрээ хийд орон гэртэн олноро хөвжүүдэг байжээ. Хойд үйн хүмүүн бид хутагта билгийн энэ хүйхэс сангаас хүртэж цэнгхийн ялдамд ном бүтээвээс буйны дээд химээснийг санаж бусад луган хуйлан түгээж уламжилваас олны тусад ном бүтээсэн буян хуран аривдж заяа буян тэгшрэх болом уу? Ноён гэгээний бүтээлийн сомрлогоос омсва сэгишидам шири Юр өрдас үйлдсэн буян хилэнцэн ач үр нэхэгдэдэг. Ихэр хүү сэтгэлийн буян эвдэрдэг. Эгүүтгэлгүй сайн сэтгэл барьвал түүний буян өсдөг. Ерөнхийлүгэн дасвал түүний үг цогоо болдог. Харам сэтгэлээр эдмалыг их болгодоггүй. Хааж хадгал хаар ябвал их болдог. Хатуу ширүүгээр амьтныг үл айлгадаг. Ханх миташаар айлгадаг. Олон үг хэлснээр үл гардаг. Онж ганц хоёр хэлвэл дуун үл гардаг. Ухамсаргүй үгэн олдогвол хойно гимшил болдог. Улам сэрж хэлвэл сэтсэн болдог. Байхаг дий гэж хүнд зөв бүрүү хэлж явсаар хүнд мэдэгдэдэг. Ганц нэг хэлж суувал оновчтай болдог. Хай эсмэдэв химийн хүн үгийг явуулбал өгүүлдэг. Хамгийг мэдэх химийн өрд өгүүлбэл гиндэдэг. Хүний гардахыг авья гэж явдлаа. Харин өөрийн гардах эдмалан алддаг. Хүч ирхэж амьтныг алъя гэж явтал харин өөрийн амины тасардаг. Хүнэн хорлох сэтгэлийг стабл өөрт хор болдог. Өндөрхөж ихэрхэн явбал хөнгөн болдог. Олон эрдмийн нэрийг мэдснээр хамагт үл өргөгддөг. Оноч ганц боди сэтгэлийн залгамж эс тасалбал ертөнцөд дахигддаг. Онцгостын хэлснээр хүнийг үл эзэлдэг. Улам өөрийн явдлаан зөв ябвал хамгийг эзэлдэг. Мэдэн химийн өөрийн бие ганцаар магтвал олны дэргэд гутардаг. Мэргэдийн зарилгыг олон тай сонсвол газар бүхэнд гайхагддаг. Мэдлэг би хүнээр төрийг баривал олон иргэн гутдаг. Мэдэгч сайн хүн төрийн үг хэлвэл олнон зохирдог. Сэтгэлийн хороор олон эм авсан хүн эм муу жидүүгээр болвол санаа удалгүй зовдог. Шинжилж ганцтай ханилсан хүний сэтгэл амардаг. Шалгажийн хүү хэлэгч мэрэгдийн зарилгийг эс сонсвол тэнэг болдог. Энэ үгийг эс архивал ядам сахиусан баясдаг. Өрд хэлсэн үгэн мартагч хүн олон итгэлгүй болдог. Онц үгэн бутсан мэлцэгч хүн амагтаж ихшигддаг. Олонтай муу хийсэн хүнийг хойно үл мартадаг. Үлэмж тус хийсэн хүнийг өргөлж сандаг.
зовхийн цагт тус ис хийсэн хүнийг хойно үлэнэрдэг, зохиж сайтар ханилсан хүн хүндлэгддэг. Залуу сайн хийсэн хүнд янагддаг, зөв буруу хоёрыг эсэмэдсэн хүн дэмий хилдэг. Өлсхүй омдаашхүйд тусалсан хүнийг үл мартдаг, үнэхээр сайн хийсэн хүндтэй харин атаархадаг. Үлэмж мэдэх мэрэгдэн өрдө хаан үгээ үл мартдаг, үл мэдэх хүн нь хойд үгэн эрдэн болгодог. Гэнэн хүн өрдөөр хэлж үгээ ороогддог, гэмт хүн арга үсгэж үнэн худал өгүүлдэг. Хитэр хүн сайн мууг ялгалгүй дайрч дорддог, хэлэлцэх үгэнд дуртай хүн түргэн үл салдаг. Олон үгэд хүнийг яаралтай үйлэнд зархал хожимддог, омогт их сэм дэргэд суул зэмлэгддэг. Удал хэлж цэцэн үл болдог, хул ай хийж баатар үл болдог, уурмаг хэлж мэргэн үл болдог. Отыг үдүү хийчээр гооныг үл барьдаг, огт үгүй химэн ам алдаж эдсэн үл таргалдаг. Онц барахын өрдүгүй химэн худлаар гуйж үл аривддаг, олох ер оршиж хүнээс гуйж хойтыг заахаар хүнийг айлгадаггүй. Гэрт үгүй цагт өгөх вилээ химийн сайхан үг хэлдэг, хэрв би бол дуу үл гардаг. Гэнтэд үнэм барвал муу юм хийснийн үл мэддэг, гэмтээ тэр явдлын санаж эсэгвэл харна муу хэлдэг. Ганцаар нууж аваачсан эдэгэн хүн ирвэл нууж өргдөг, харж үзээд мэдвэл харничдаг, харьж очсон хойно их хараадаг. Сайн эдэгэ ёроолд хийж зүрхэн тань сандаг, сайтар хянаж дадний хүн үл үзүүлдэг. Сансан хүндээ чүүхэн барв химээ илж өгдөг, өөрийн гарт эдмал их бол харам омог үсэгдэг, барсан хойно үгүй болдог, өөрөө бутардаг. Үгүйгүй хүн баян хүнийг бурхан мэт шүтэн өөрөө боолн болдог. Үхэх аман үл харан түүний өмнө амь биеийн төвчдэг. Баян сайн явха цагт ундаж гударч чөтгөр мэт явдаг, байгааг олох цагт сайн нэр мөн химэн хулгай худал ихтдэг. Муу явдлаар үл сайжран амьяалддаг, эрэлгүүдийн газар очвол их гутдаг, эрүүлэгдэж тонилхын мөрийг үл олдог, эмгэнэж зовлон ин далайд олон галавт хэвтдэг. Орчлонгийн амьтан энэ нүглийн үл мэддэг, ухаант мэргэд билгээр мэддэг, онц өөрийн санаагаа зөв болгодог. Оногч мэргэд дээн мэдийг айлгавал ертөнцийн ёс мөн химэн бардам хэлдэг. Мэргэдийн бие насан нөчүүхэн боловч дотор нь огторгүй мэт номуудыг дуулдаг. Мэдээгүй мунхагуудын бие нас их боловч улганыг нүхний төдий арван үгийг үл хадгалдаг.
мэрэгэн химийн өөрийн бие зөвшөөрөгч олон болдог. Самуурх муу үйл түүнийс гардаг. Саарлгүй тамад удирдагч эрлэг түүнийс ирдэг. Цэцэн хүн үгийн сэрж гэлдэг. Чинийгэн үл мэдэх мөнхөгүүд дэми цаваархадаг. Баатар хүн хоосон бардандаг. Баян хүн хаан харц бүгдэд сайрхадаг. Бүх хүн муу хүн дэрлэхэдэг. Үл мэдэх багш нар эгэл хар хүнд биен гайхадаг. Үлэмж дээд мэргэд ирвэл тэнд гутадаг. Өөрийн биеэс дээд химэн тэнэг хүн үзэн яддаг. Өхөн од бол их гашууд болдог. Атгагч хүний сэтгэл үл айлдаг. Атаат өрдөр үл гэтэлдэг. Айм тасалхад шун хайрагч хүн үл тонилдог. Арилж худалдаа хийхэд дурлагч хүн үл өөдөлдөг. Урум хай хоёр айлт хүн хамагдаш ологддог. Олон айлт тийм хүнийг хамгаар үл итгэдэг. Ороход муу ашлаад гарч ирэх зур инехтэн үл ичдэг. Онц өөрийн тийм гмиг үл мэдхийн тул хүнийг гэмт болгодог. Учирхэн үрд эрин болсугай химийн хүсдэг. Учирх сацу элег бөөрмөд үлэмж янагалдаг. Удалгүй уйдах сэтгэл төрж бивиесэн гэммэрн хэрэлддэг. Олом бусдын эрин сайн химийн гуниг сэтгэл төрдөг. Энимит орчлонг мөнх химийн сандаг. Эвдэрхүй цоорхай бие хад мэт үздэг. Эн дүүрч ертөнцийн 8 номыг ядан барьдаг. Эм хөвгүүдийн бурхан мэт тахидаг. Эцгийнхээ өхөл өчмөн үлэг чаа болдог. Өвлөхгүй сэтгэл булаалддаг. Ийм тийм химийн арга үсгэж буян дүл зардаг. Эм хүүхдийн тижээхэд яарн хичээдэг. Тэр гүн төвшин ис болмос хөнгөддөг. Тэр гүйж хэлхийн өрд зэмлэгч бол нөхдөө ташруулдаг. Тийм бас идэн ундаанд харам бол муу хэлгэддэг. Түүнийн үл мэдэх тул нөхдөө зовоодог. Сайн ийм үгийг үл сонсдог. Саваагүй олон үгэнд хүм баясдаг. Сайн мэрэгдийг удалгүй мартдаг. Самун явдалд нэг өргөн хүндэлдэг. Шадарлан хэлэлцсэн үгэ олмоо дэлгэрүүлдэг. Шившигт муу явдал түүнээс гарч ирдэг. Шинжилж ийм гэмтийн үг ялгадаг. Шулуун сэтгэлд нөхрийг ийм дүрээр зайлуулдаг. Үнээс бус явдлыг өөрөө адилт хүн мэдэгдэн. Энэ үгийг минь бүү буруу болгохтун. Эзэд хаад эхлэн бүгдээр сэрэхтун. Эхэмлэж энэ үгсийг анхаарн авахтун химээн. Үг утах сим бэлэгт өөрийн харьяад шавинарт үргэлж энэ мөрийг хичээн сэрдвэ химэн өчүүхэн мэдэх чинээгээр захов химээжээ.